40 минут юм байна. За баярлалаа. Уг нь энэ 6 сумын Завхан аймгийн 22 онд Завхан аймагт төсвийн хөрөнгө оруулалтаар нийт 45 хөрөнгө оруулалттай төсөл арга хэмжээг 22.7 тэрбум төгрөгөөр төсөөлсөн байсан ч энэ тодтоглоор 2 хөрөнгө оруулалт бүтэн хасагдаад 10 хөрөнгө оруулалтыг төсвийг тодорхой хэмжээгээр хассан. За соёлын төвийн тоног төхөөрөмж болох 185 сая төгрөг. За тэгээд 6 сумын хөгжлийн төлөвлөлтийг хассан л гэд ингэсэн. Яг одоо ингээд төсвийг харахаар энэ Завхан аймгийн Алдархан суманд яруугийн хүрээнд мод тарьж ерөнхийлөгчийн энэ тэр бум модыг дэмжих 270 сая төгрөг л тавьсан байсныг 53 сая төгрөг болгодог нь одоо яаж байгаа юм бэ? Энд чинь энэ жилдээ хэрэгжээл дуусах төсөл шүү дээ. Тэгээд бид чинь энэ шин сэргэлтийн бодлого дээр дөрөвт хэсэгт нь хот хөдөөгийн сэргэлтээр бид хотын төвлөрлийг багасгахын тулд хөдөө орон нутгийн дэд бүтц хөгжлийг сайжруулж шин суурьшлийн бүс дагуул хот сум орон нутгийн бүтээн байгуулалтыг эрчимжүүлэх замаар төвлөрлийг сааруулна гэж төлөвлөсөн шүү дээ. Тэгээ бид нар зорж байгаа. Тэгсэн мөртлөө яг энэ хотын хүүхдүүдийн цэцэрлэгийг шийдэхин тулд хөдөөгийн хүүхдүүдийн энэ сургуулийн барилга, спорт заалны барилга, за би бүр юугаар нь уншичих, төсөл арга хэмжээнийх нь нэрээр Завхан аймгийн Улиастай суманд баригдах 640 хүүхдийн сургуулийн барилга, Отхон суманд баригдах сургуулийн спортын заалны барилга, Цагаан Архан суманд баригдах сургуулийн спорт заалны барилга, Баянтис суманд баригдах 320 хүүхдийн сургуулийн барилга, спорт заалны хамт Яруу сумын эрүүл мэндийн төвийн барилга гэсэн энэ 6 төслийн хөрөнгө оруулалтын дээр дүнгиж амсуулаад шинэ барилга дээр 220 сая төгрөг тавьсан байгаа хгүй. 220 сая төгрөгөөр ямар барилга баригдах юм бэ? Яаж эхлэх юм бэ? Тэгэхээр ийм байж болмооргүй байна. Тэрний оронд та нар тэр төрийн нарийн бичгийн дарга Ганбат даргын хилээдсэн тэр 1600 төрийн албаагч тэтгэврт гарахгүй цалиа аваад сууж байгаа гэсэн тэр мэрийгээ илүү хасал та. Тэгээ хотын хүмүүсийн цэцэрлэгийн үр дэмжийг сайжруулахын тулд хөдөө орон нутгийн хүмүүсийг ингэж хохироож авах ийм одоо сонин төсөв байж болох юм уу? Төсөл байж болох юм уу? Би энэ спорт заалны барилга яриаггүй шүү дээ. Аль хэд биш соёлын төвийн аль хэдийн баригдсан шин соёлын төвд байх сандал ширээ тоног төхөөрөмж 185 сая төгрөгийг хасж байгаа нь ковидын үед ингээи 2 жил хоронд байсан ард иргэдийг дахиад 1 жил сандалчгүй ширээчгүй хөгжимчгүй ийм соёлын төвтөө дахиад 1 жил хоронд байх гэж байгаа байхгүй юу? Хөдөө орон нутгийн соёлын төвийг яг юу гэж бодоод идэм бэ? Эн чинь ганцхан бүжгэлдэг газар биш. Эн чинь соён гэгэрдэг, сургалт хийдэг, хамтдаа уулзалтдаг, зөвлөлддөг, сурч боловсруулдаг, хурал цуглаанаа хийдэг, мэдээлэл авдаг ганцхан газар нь л соёлын төв байдаг штэ. Тэгэхээр энэний сандал ширээгийн 1 жил хойшлуулснараа энэ жилийн улсын төсөвт ямар тэрнээс ямар хэмнэлт гарах юм бэ? Тэр 185 сая төгрөгийг хасснараа энэ асуултуудыг асууя да. Дээрэс нь манай энэ 6 сумын ерөнхий төлөвлөгөө хөгжлийн төлөвлөгөө дотор нь 2 нь бүр шалгараад гэрээгээ хийгдээд тэр баталгаа юм а тендерийн баталгаа юм а гаргацсан байгаа гэсэн шүү. Тэгэхээр энэ 2 сумынхаа төсвийг бас үнэхээр асуулмарг байна. За төсвийн тодтолтой холбоотой асуултууд гол нь асуулаа да. Одоо бол хэмнэлтийн тухай хууль. За асуулт нь тэн хариулах уу? 5 номерын микрофон ээж өгөөрэй. Баярсаахан гишүүний асуултанд хариулъя. Сангийн аймгийн хөгжлийн сангуужилт хөрөнгө оруулалтын газрын дараа Чимэдсүрэн. За энэ тодтол дээр барьсан зарчмууд байгаа. За үүнд бол 22 онд одоо дуусах төслүүдийг бол огт хөндөөгөө байгаа. За засгийн газар бол оны өнгөрсөн оны 22 оны төсөв батлагдсанаас хойш бол энэ бүтээн байгуулалтын ажлыг одоо ашигтай улиралд нь юу дулааны улиралд нь бол одоо хэрэгжүүл дуусгад чиглүүлж энэ тендерийн үйл ажиллагааг бол эрчимтэй зохион байгуулах ажлыг бол шаардаж үе шаттай арга хэмжээ авч 3 дугаар сарын 1-ний дотор бол бүх тендер төслүүдийг бол зарлж шалгуулах ёстой гэсэн ийм чиглэл барьж ажилласан.
За энэ ч утгаараа бол өмнөх жилүүдтэй харьцуулахад бол тендерийн зохион байгуулах ажил бол маш эрчимтэй явагдаж өмнөх онуудтай харьцуулахад 92% өндөр хувьтай бол гарсан байгаа. За тэгээд үүнээс хойш тодглын асуудал яригадаад 4 сарын 15-наар засгийн хуралдаан дээр бол энэ асуудлыг ярьж тендерн зарлагдаад гэрээ байгуулагдсан төслүүдийг бол хөнтөхгүй байх. Харин хэмнэлтийн горимд бол 91 төсөл 101 тэрбумын одоо өртөгтэй энэ жил сахиун чигтүнтэй энэ төсөл хөтлөрөдөг бол зогсоох шийдвэр гарсан. Энд бол гол нь төрийн байгууллагуудын одоо контор, соёлын төв, усан басайн, наадмын талбай, цэнгэл төхөөрөлийн спортын ордон, цогцлбор төрийн байгууллагуудын нэг засвар тоног төхөөрөмжтэй асуудал гэдэг бол зарчмын хувьд энэ бүлэгт хамаарах эдийн засгийн ангиллаар нь хөрөнгө ангиллаар нь бол аваад эдгэрийг бол зогсоё гэсэн байгаа. Харин бусад төслүүдийн хувьд бол тэр түрүүний хэлсэн таны хэлээд байгаа сургуулийн байрлал дэртэй холбоотой асуудлыг бол хэдийгээр гэрээг байгуулгадаач гэсэн санхүүж дүнгийн нь бол бууруулах маягаар эх онод бол санхүүжүүлэх хэлбэрээр зохицуулалтыг бол засгийн газар оруулж ирсэн байгаа. За нэмэлт асуух уу? За баярсаахан гишүүн нэмэлт 1 минут өгье. За яг хасч болно. Би бол төсвийн тодтоглыг дэмжиж байгаа гишүүдийн нэг. Гэхдээ шинэ барилга дээр 220 сая төгрөг тавихаар яг юу баригдах юм? За тэгээд тэр 220 сая төгрөгийг бариад бүтэн жил зарцаагаад улмал дараа жилийн төсөв төртгөн нэмэгдэх юм биш үү? Нэгдүгээрт, хоёрдугаарт би тэр Ганбатаргийн хийсэн мэдээлэлтэй холбоотой зүйлийг асууж штэ. Тэр тэтгүрийн насны 1600 хүн тэтгүрээ тогтоохчоо дээрэс нь төрийн албанд ажиллаад ийн гэдэг юм. Тэгэхээр өөр танар маань одоо төсөв хэмнэх тал дээр энэ хүний хөгжлийн бодлогыг тасалдуулсан ийм төсвийн тодтгол хэмнэлт хийж орж ирээд байгаа байхгүй юу? Яхаараа спорт зал, урлаг эднэр дандаа юмний сүлд байж ах хэвээр юм бэ? Дандаа хасагдчих ах хэвээр юм бэ? Би тэрний оронд энэ засаг даргын тамгын газрын барилгыг хойшлуулъя гэж бол хэлсэн шүү дээ. Тэрийг асуулъя гэж хэлсэн. За сангийн яамны төрийн нарийн бичгийн дарга Жигжлийн Ганбат 6 номерын микрофоныг нээж өгөөрэй. За баярсан гишүүний асуултанд хариулъя. Яг түр хөрөнгө оруулалтын хасагдсан гэдэг дээр бид нар ерөнхийдөө зарчмаа барьсан. Энэ дотор нэгэнт гэрээ байгуулсан бол бид нэр яг хөндөгдөхгүй гэдэг байдлаар бол авч үзсэн. Гэрээ байгуулаг бол хасах гэдэг. Энэ дээр яг нин зайлшгүй өнөөдөр яг толгомдсон биш хэмнэж болох уу гэдэг ийм шалгуурыг нэг номерт авч үзсэн. Хоёр дахь нь бид нэр гэрээ байгуулсан байгуулаг гэдэг дээр нь авч үзсэн. Нэгэнт гэрээ байгуулах зэ ажлуудыг бол бид зогсоох тал дээр нөгөө хувийн өвчлөлийг яг нэг гүйцэтгэх нар дээр хүндрэл учраас гэрээ байгуулсан асуудал бол бид хөндөөгөө. Гуртхан бол бид гэрээ байгуулаг асуудлуудыг бол энэ дээр бол ингэж шалгуур олгож авч үзсэн байгаа. За та нөгөө баг дүн ингээд санхүүч дүнгийн ингээд бууруулад хойшлуулчлаа 200 эдэн саяар энийг яаж явуулах гэдэг ийм асуудал үүсээд байгаа. Бид бол яг үнэхээр яг сургууль цэцэрлэг энтер дээр бол эрүүл мэнд энтер дээр бол бид нар аль болох хасахгүй байх ийм юм зарчим бол баримтласан. Нэгэнт гэрээ байгуулагууд бид бол нөгөө ажил нэмэгдэлт 1 минут авах уу Ганбатар? За Ганбатарт 1 минут 6 номерын микрофон 1 минут нэмж өгөөрэй. За ийм байдлаар бол авч утсан байгаа. Тэгэхээр яг гүйцэтгэл нь үнэхээр 200 эд татвар хийгдэхгүй үгүй гэдэг яг хийцэн тохиолдолд бид нар бол яг хуулийн зохицуулалтаараа нөгөө дотор зохицуулах хэрэгтэй. Гүйцэтгэл сайн авч ивэл бид санхүүжүүлэн нэмээд өгөх юм боломж бол байгаа. Ийм байдлаар бол энэ дээр бол хандж байгаа. За тэр 1600 хүнтэй хэмнэлтийн үйл дээр төсвийн байнгын орон дээр ажлаас гарцаа ажилтаа. Энэ дээр бол нэг ийм зохицуултыг хийж өгье гэж бол яриад ажлын хэсэг дээр оруулъя гэж ярьсан. Нэгэн төрийн албанд ажиллаад 36 сарын тэтгэмжээ авсан бол төрд бол ингээд үргэл дуусгар болоо гэдгээр хандъя. А 36 сараа аваагүй ингээд үргэлжлүүлээд хүсвэл ажиллаад байх юм бол тэр гарцыг нь нээж өгье гэдэг ийм байдлаар энэ хэмнэлтийн үйл дээр заалт оруулж өгье гэдэг ажлын хэсэг дээр бол ярилцсан байна. За баярлалаа.